Тэг манай хан уулын эрдэнэ уулын тэргүүлэгчдийн ажлын алба байж байна. Хан уулын ард түмэнд бас энэ их хурлын танхимаас энэ ярьж байгаа асуудлаар бол мэдээл өгөөрэй. Одоо энэ гэр хорооллын ард иргэдийн амжиргааг дээшлүүлэх одоо энэ нийгмийн хамгийн тулгымсан асуудлыг шийдвэрлэх дээр энэ төсөв юу ч хийж чадсангүй. Энэ харамсдыг бол бас дамжуулах хэрэгтэй. Бидний тэмцэл зорилготой хүрсэнгүү бид өргөжлөө тэмцэх ёстой байна гэдгийг бол чухам анхаарж өгөөрэй гэдэг хэлмээр байна. Ягаад ингэж шилж ин гэхээр түрүүн одоо олонхоороо одоо тодорхой бодвол хөрөнгө оруулалтанда тусгасан учраас ингээд олонхоороо түрэл энэ төсвийн 2 дугаар хэсгийг хойшлуулж өгсөнгүй л дээ. Уул нь 7 хоног хойшлуулад энэ хооронд энэ төсвүүдээ үнэхээр өргүү зардал тэр 152 дэд сайд орлогч тэр олон төрмийг үрсэн өрлөн зарлуудаа хасаад үнэхээр хэрэгтэй хэрэггүй одоо тарааж талын нэг цацсан тэр хөрөнгүүдээ үнэхээр нийгэм улсын хамгийн тулгымсан асуудлууд дээр энэ томоохон бүтээн байгуулалтандаа анхаарад ингээд энэ төсвөө нэг зэгчлээд үнэхээр их хурл нэг одоо энэ одоо төрийн их барай сууж ийн асуудлаа нэг ойлголцоод зөв төсөв гаргачих юм бол үнэхээр хэрэгтэй байлаа. Одоо ингээд энэ буруу төсөв явлаа л да. Одоо ингээд санал хураагаад өчтөр шөнө 12 гээл одоо төсвийн байнгаараа гээд асуудлаа одоо санал хураасан болоод өнгөрсөн. Одоо ингээд чуулганаар өнөөдөр ингээд өнгөрөх гэж байна. Ингээд энэний цаана бол өөрчлөлт орох ямар ч болцоо байх. Ингээд 19 он буюу одоо энэ их хурлын хамгийн сүүлийн төсөв. Тэгээд дараа нь сонгуулийн жил байгаа. Ингээд энэ их хурл бол үндсэндээ одоо дутуу бүрэлдэхүүнтэй, дутуу бодлоготой, хуулиар зөрчсөн төсөвтэй ийм л нөхцөлтэй ингээд дуусчихна. Тэгээд энэ төсвийг бол одоо үндсэн хуулийн цэс төхөөс арга байхгүй. Ягаад гэвэл хууль зөрчсөн төсөв. Хууль зөрчиж болохгүй. Бид энэ танхимда засгийн газрын 19 оны үндсэн чиглэлгээд батлсан. Тогтоолоор батлаад энэ тэр бол одоо хуулийн хэмжээний шийдвэр. Тэн дотор бол 8-7-д маш тодорхой байгаа. Гэр хорооллын айл өрхөд ипотекийн зээлд хамруулах 130 тэрбумыг тусгана гэдэг бүр цагаан дээр хараад бичсэн байна. Гэвтэл өнөөдөр одоо энэ заалт бол орсон. Энийг юугаар гаргаж ирэх гэхлээр 115 тэрбумыг тэр Монгол банкын дээр зээлийн өмнөх зээлийн буцаан төлөлтөөс бол эргээд их ипотек олгоно. Өөрөөрлөө дахиад гэр хоролд биш орон сууцтай айлуудад энэ зээл олохоор олгож байгаа. За зурамдаа өөрчлөлт гэр хоролыг хамруулах гэсэн чинь эргээд гэр хоролыг дормжилж байгаа. Юу гэж юм хэлээд дэд бүс холбогдсон гэр хоролыг өнөөдөр тэр амны орон сууц олгохт нь ипотекийн зээл хамруулна. Ингээд дормжилж болохгүй шүү дээ. Гэр хороолол айл өрхөд та нар хизээд үтсээр авчих. Арайх гэж бид нар яамдлууд дэд бүс тавьсан өнгөрсөн 4 жил. Тэгэд дэд бүсийг яасан? Шууд тэр дахин цаастаа цэцэрлэг байх ёстой. Богдуулын тэр хормооны газрыг хувааж аваад тийшгээ татаа тэнд дахиад одоо бетонн ширэнг барьж байгаа. Ийм л байдлаар өнөөдөр асуудлыг шийдэж байгаа хэрэг. Яг гэр хороолдоо бол чухамдаа одоо нэгэн таанад дэд бүс тавьж өгөхгүй учраас бие даасан шийдэлтэй экологийн ийм одоо барилга байшингууд айлын өрхийн одоо амьд орон сууцныг барих төслүүд бол бэлдээд хэрэгжүүлэхээр бол хөөцөлж байгаа. Гэтэл бол одоо тэрэнд нь бол ямар нэгэн санхүүжилт олдохгүй ийм нөхцөлтэй өнөөдөр бид үн хуулийг баталчих. Тэгэхээр манай гэр хоолын ард түмнийг бол дандаа дормжилдог. Та нар утаа гаргаж ийн, та нар тэндээ нүүрсээ төлөөл ингээ байж, бид нар өшөө та нарын нүүрсийг оруулахгүй, та нар бидний одоо бизнес хийж байгаа шахмал түнсийг ав. Та нарт тэр нүүрсээ төлөө тэгээд тэр зовоо зүдгээд байж, та нарт бид нар яндант чинь одоо утаа шүүгч. Одоо яа тэр утаа бол зөвхөн та нартаа л тэр утаатайгаа байж гэдэг иймэрхүү юмнууд урд өнөөс нь ярьж байгаа шүү дээ. Энтэй адилхан өнөөдөр ипотекийн зээл яг ийм замаар орж байгаа. Тэгээд ийм төсөв батж болж байгаа юм. Байнга ороо энэ дээр хариу өгөхгүй юм уу? За хариулт өгөх хэн хө? Сангийн сайд хөө. За. Хэн хариулах вэ? За сангийн сайд хариулъя. Хүрл дотор сайд. Банк ороо ажлын хэсэг. За чойлсрын сайд. Гэхдээ чойлсрын гишүүн банк орон дээр хариулах уу? За болд гишүүний асуултанд хариулъя. Голдуу санал байна. Ипотекийн зээлийг санхүүжүүлэхэд улсын төсвөөс 115 тэрбум төгрөг санхүүжүүлэхээр оруулж ирсэн.
Монгол банкн дээр урд нь болгоцсон зээл ипотекийн эргэн төлөлд оролцоо 180 орчим тэрбум төгрөг баг. 2019 онд нь 300 орчим тэрбум төгрөгөөр санхүүжүүлэхээр 2018 онд хэмжсэн энэ бодлого 19 он цааш үргэлжлэхээр орж ирсэн. Банкны оронд дээр 2 дугаар хэлцүүлэг хийх үед бол ипотекийн зээлийг 15 тэрбумаар буулгах гэж гисэн юм санал гарсан боловч гişүүд санал гаргаад буулгаагүй баг. За болд гişүүн 1 минут. Гүнсэн чиглэлч одоо хууль нь мөн үү биш үү гэдгийг л хариулт өгөөч. 8-7-оо таны уншаатгач. Тэн чинь бүр маш тодорхойгоос гэр хоолоод амны орон сууц барихтан зориулж ипотекийн зээл 130 тэрбум төгрөг гэж байгаа. А таны энэ батлаад байгаа 115 чинь ерөөсөө ипотекийн зээл өөрөөр орон сууц нь одоо таны тэр барьсан олон орон сууцнд чинь зориулсан зээл болчиход байгаа байхгүй. А гэтэл бидэнд өнөөдөр энэ олон ширин хэрэггүй байна. Тэр гэр хоолд амьдарч байгаа айл өрхөт чинь өнөөдөр орон байр хэрэгтэй байна. Найдвартай дулаан тохилог цахилгаанаар халддаг энэ болцооны төлөөл одоо өнөөдөр энэ тогтолцоог өөрчлөх хэрэгтэй болчиход байгаа байхгүй. Ийм үндсэн чиглэлийг батлсан байхгүй. Энэ үндсэн чиглэл чинь хууль мөн үү биш үү? Энийг төсөв батлахдаа тэгээд юу ч биш. Тэгвэл бид нар яах гэж энэ сууж саналаа өгч тэр үндсэн чиглэлийг батлсан юм. Юу нэсээ тэр үндсэн чиглэл үндсэн хуулийг тэгвэл зөрчил даа. Үндсэн чиглэл батлахаа болио. Энэ төсөв чинь үндсэн хуулиуд зөрчиж байгаа байхгүй. Үндсэн хуулийн дагуу үндсэн чиглэл батал гэдээ үндсэн хуулинда бүр заалттай байж байгаа. А тэр үндсэн чиглэлд нь энэ заасан байна. Тэгээд зөрчилчихлээ шүү. Одоо яах вэ тэгээд? За, Бэнк Амлын гишүүн асуултаа асууя.